Намайг цэцгээ гэдэг. Би 26 настай. Би нэгэн компанид туслах ажилтан хийдэг. Үргэлжил, за бараг л бүхэл хүмүүсийн ажил тусалдаг. Компанийхаа бүх ажлыг хийдэг мөртлөө цалин багатай. Тэгээд би нэг өдөр Facebook-ийн мэдээлэл технологийн менежмент академийн IT инженерт бэлтгэх 3 сарын сургалтанд хамрагдсан. 7 өнөخت 3 удаа хичээлдэг болохоор хажуугаар нь ажиллаа хийгээд явах бүрэн боломжтой. За тэгээд л академи төгсөөд би чинь сурсан зүйлээ ажил дээр хэрэгжүүллээ дээ. Манай ажлын компьютерууд байнга л гацаж вирусдж, эвдрэл гэмтэл их гардаг байсан юм. Тэр болгонд хүмүүс дуугарч асуулдаг байлаа. Харин би энд сурсанараа ажлынхаа бүхэл компьютер техник хэрэгслүүдийг хариуцж ажилладаг болсон. Түүгээр ч тогсохгүй хүмүүр тусдаа принтер ашиглах шаардлагатай байсныг бүгдийг нь сүлжээгээр холбож нэг принтер бүгд хэвлдэг боллоо. Мөн дээрээс нь замбраагүй их утас хөглөрсөн арзайсан сүлжээгээ ч цэвэрхэн шидэж хийгээд сурчсан. Мөн би хэрэглээний програмуудыг төгс ашиглаж сурсанараа ажлын тайлангаа төвөг үлгүй гаргаж чаддаг болсон. Тэр ч байтугай бүр компанийхаа танилцуулга, боршуурыг хүртэлгээд ажилчдынхаа нэрийн хуудасны загварыг шинээр боловсруулж, логогоо хүртэл засаж сайжруулсан. Захирал маань их сэтгэл ханамжтай болж надад хандах хандлагын жүрч хэлсэн. Би ч улмал их урам аваад бүр байгууллагынхаа вэбсайт танилцуулга, сошиал маркетингаа хүртэл хариуцдаг боллоо да. Түүгээр ч үл харам би даа сурах, судлах, арга барилыг актент байхдаа эзэмшиж, суур мэдлийг багтаа олж авсан. Тийм болохоор би энэ компанийхаа ерөнхий менежер болсон. Үнэхээр би энэ хүү сургалтанд сууснаар бүхэл ажлыг хийж чаддаг болсон да. Баяртай байна. Актенда баярлалаа. Аан тийм, одоо би Ops зохион байгуулалтын ажлын гүйцэтгэлийг хөнгөвчлсөн программыг бие даан судалж бичиж байгаа. Энэ чадварыг өгсөн мэдээлэл технологи менежментийн академид баярлалаа.